Байна уу? Аа, байна. Аа, сайн байна уу? Даваа хүү гэж хүнтэй яриа. Аа, би юм. За, оройн мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрүүлж байна уу та? Оо, сайхан. За, тэндэг өдрийн нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ дэлхийн монголчууд онлайн радиоос холбогдсон байгаамаа. А, энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Оо, за, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны хамгаас хайрт найз Түмэн сүрэнгээс нь мэндчилгээ илгээсэн байгаамаа. Аа, за, баярлалаа. Ямар найзынх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн юм. Та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Аа, за, боломжтой. За, тэгвэл дамжуулж өгье танд. За. Юуны өмнө хайртай найздаа энэхүү сайхан оройн мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэхэн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн баярын мэндийг найздаа хүргэж байна. Санаа нийлэх нэгнээ олонны дундаас олж сайн мууг нь таниад найз бололцож сартай нартай хорвоод бодлоо хуваалцан нөхөрлөн салахгүй шахам ханьсаад биесээ түшин явдаг найз гэдэг хорвоод ховор олдох эрдэнэ юм аа. Эрдэнэ мэт үнэ цэнтэй сайхан найздаа хязгааргүй хайртай шүү. Найз нь чамаараа үргэлж бахархаж ийм сайхан найзтайдаа бас үнэхээр их баяртай явдаг юм шүү. Найздаа аз жаргал, эрүүл энх энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Төрсөн өдрийн баярын мэндийг найздаа хүргье гээд дуучин Уранзаягийн дуулсан «Сайн байна уу найз минь» хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. Аа, за, баярлалаа. За, хоёлаа найзынх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь төхөөж байгаа хамгаас хайрт найз Даваа хүүдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Найздаа үргэлж талархаж баярлаж явдаг шүү. Найздаа хязгааргүй хайртай юм шүү гээд хайрт найз Түмэн сүрэнгээс нь илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Аа, байна. За, тэгэхээр маш их баярлалаа. Тэгэлгүй яг бид нэрээ бас бичлэг болон хадгалагдаад үлдэхийн энэхүү мөчид танд хайртай найздаа бас хандаад хэлэх үг байгаа бол хэлж болно. За найздаа маш их баярлалаа. Дандаа гэнэтийн бэлэг барьж байдаг. Найздаа зөндөө их баярлалаа. Хайртай шүү гэж хэлье. За тэгэлгүй яг хоёрынхоо нөхөрлөлд болон таныхаа амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаараа дүүрэн байхыг хүсэн ерөөе. Оройг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй. За баярлалаа. За маш их баярлалаа. Баяртай. За баярлалаа.